Монгол Ардын Хувьсгал намын сонгуулийн төв штабаас үзүүлж байна. Ямар ч үед улсын эрх ашиг нэгдвэрт байх ёстой. Шудраг бүхий зүйлийг би дэмжин. Санхүү Ганбаатар. Санхүү Ганбаатар. Улсын хурлын 2012 оны сонгуульд Дархан Улаан аймгаас Бидаа нэр дэвшиж нийт сонгогчдын 53.8% санал авч Монгол Улсын их хурлын гишүүн болсон. Тус сандын дүн 2012 оны сонгуульд өрсөлдсөн хүмүүсийн хамгийн өндөр үзүүлэлт байсан. Монгол Улсын их хурлын гишүүний бүрэн эрхийн хугацаанд Улсын их хурлын төсвийн байнгын хороо, нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилх ухааны байнгын хороо, өргөдлийн байнгын хорооны гишүүнээр дөрөвдөгчлөдөө ажиллаж байсан. Санхүү Ганбаатар Улсын хурлдах бидагч гишүүдийн зөвлөлийг санаачилж 2015 оны 12 дугаар сарын 29-ний хүртэл зөвлөлийн дараагаар ажилласан бөгөөд улсын хурлдах бидагч гишүүд хүчтэй сөрөг хүчин болж ирсэн юм. Сант Марс сангаас хийдэг Монголын нийгэм улс төр эдийн засгийн байдлын талаарх судалгааны улс төрчдийн рейтингийн үзүүлэлтээр 2007 оноос эхлэн Монголын топ 10 улс төрчдийн тоонд орж 3 жилийн хугацаанд дараалан тэргүүлсэн. Улсын их хурлын гишүүнээр ажилласан хугацаанд санаачлан хийсэн онцлог ажлууд. Оюу толгой болон Дубайн гэрээг Монголын талд ашиггүй гэрээнүүд болохыг олон нийтэд анх таниулсан. Энэ хугацаанд санаачилсан болон хамтарсан хэлбэрээр иргэний эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн шинжилсэн найруулга, хүүхэд харах үйлчилгээний тухай хуулийн төсөл, компанийн тухай хуулийн төсөл, ашигт малтбалын тухай хуулийн төсөл, хүнсний хяналтын тухай хуулийн төсөл, инновацийн тухай хуулийн төсөл, газрын тухай хуулийн төсөл, соёлын өвийн тухай хуулийн шинжилсэн найруулга, хөдөлмийн тухай хуулийн төсөл зэрэг 13 хуулийн төслийг өргөн барьснаас 10 хууль нь батлагдсан гарсан. Иргэний эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн талаар Санхүү Ганбаатар иргэний эрүүл мэндийн даатгалын хуулийг өргөн барьсан бөгөөд хуулийн үзэл баримтлал нь эмнэлэг тойрсон эрүүл мэндийн тогтолцоо биш, өвчтөн тойрсон эрүүл мэндийн тогтолцоо байх ёстой гэдэгт чиглэгдэж байгаа. Эрүүл мэндийн даатгал нь эмнэлгийг санхүүжүүлэхэд бус, харин өвчтнийг эрүүлжүүлэхэд үйлчилдэг байх. Эмчилгээ, үйлчилгээ муу байвал даатгал төлсөн хүн гомдол гаргадаг эрхтэй байх ёстой зэрэг олон зүйлийг шинэ хуулиар зохицуулж, зүй ус байдлыг арилгахыг зорж байна. Иргэний эрүүл мэндийн даатгалын тухай хуулийг олон жил ярьж байгаа. Энэ хуулинд бол хамгийн гол тусч байгаа зүйл бол одоо засаглалын тогтолцоог өөрчлөх. Энэ эрүүл мэндийн даатгалаа ихтгэл үнэмшилтэй хүмүүсийн үнэхээр одоо даатгадаг байх ёстой. Хамгийн гол нь үндсэн хуулиндаа бол төр одоо тэтгэвэрт гарсан хүмүүсийн болон хүүхдийн эрүүл мэндийн даатгалыг одоо хариуцж байгаа. Эннээс болж одоо гэр бүлийн тэр даатгалын тэр энэ механизм бол сул байгаа нь үнэн. Даатгалын сангийн менежмент, даатгалын энэ менежментийг яаж зохицуулах вэ гэвэл өнөөдрийн байдлаар энэ засаглал дээр яагаад онцгой анхаарах вэ гэвэл 7 байгууллагын дунд одоо нийгэм хамгааллын яам, эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл, эрүүл нийгмийн даатгалын үндэсний зөвлөл мөн одоо гэсэн 7 байгууллагын дунд энэ засаглал сангийн менежмент нь яахан тодорхойгүй байгаа. Энийг л цэгцэлж нэг одоо энэ эрүүл мэндийн даатгал гэдэг байгууллагад тодорхой болгоод энэ байгууллага нь нийгэм бодлогын байнгын хорооныхоо доор удирдуулж нэг удирдлагтай нэг одоо бие даасан хараат тус байдлыг хангая гэж байгаа. Үүн дээрээ бол эрүүл мэндийн даатгалын сангийн менежментийн одоо ярилцъя, төвлөрүүлье гэсэн ийм санал байгаа. Хөдөлмөрийн тухай хуулийн шинжилгээний талаар энэ удаагийн хуулийн шинжилгээний томоохон үр дүн хуулийн хамрах хүрээг өргөжүүлж аль болох хөдөлмөрийн харилцаанд оролцож байгаа олон хүнийг хамгаалах нөхцөл бүрдүүлэх, хамтын гэрээ, хилэлцээрийн өрөөгөөж, аж холбогдлыг нэмэгдүүлэх, хөдөлмөрийн харилцааны маргааныг шуурхай шийдвэрлэх үр нөлөө бүхий бүтцийг бий болгох, хөдөлмөрийн хуулийн хэрэгжилтэн тавих хяналт, зөрчигчдөд хүлээлгэх хариуцлагын тогтолцоог сайжруулах, мөн хөдөлмөрчдийн хуулиар нэгэн тогтоосон баталгааг дордуулахгүй байхад чиглэгдсэн. Сургуулийн өмнөх боловсролын салбарын одоо хүртээмж үнэхээр тааруу байгааг нийгэм даяараа мэдж байгаа. Тэгээ энийг бол намын чуулганаар цэцэрлэгийн насны хүүхдүүдийг 2-5 нас бүр одоо бид бол бүр 0-1 насныхыг хүртэл
хамруулах тийм боломж болцоог судалж байгаа. Тэгэхээр энэ дээр зайлшгүй хилцэх асуудал дээр бол одоо энэ сургуулийн өмнөх боловсролын салбарын цэцэрлэгийн хүрт хэмжээг дайжтуулах энэ хуулийн төслийг маань бас оруулж өгнө үү гэдэгт боломж байна уу гэдгийг бас давхардуулж асуухаар болж байна. Хүүхэд гарах хүйлчилгээний тухай хуулийн талаар Монголд 2-5 насны 220 мянган хүүхэд байгаагаас 100 мянган цэцэрлэг хүрэлцээгүйгээс гэртем байна. Монгол улс 550 гарын цэцэрлэг шинээр барих хэрэгтэй гэсэн тооцоо бич жилд 30 цэцэрлэг баригддаг. Цэцэрлэгт явж байгаа хүүхэд улсаас жилдээ 1.4 сая төгрөгийн датас авдаг бол цэцэрлэгт яваагүй хүүхдэд энэ бүхэн ямар ч хүртээлгүй байгааг өөрчилж хүүхэд бүр тэр мөнгийг хүртэх ёстой гэсэн санаа хуулийн гол агуулга юм. Цэцэрлэгийн хүүхдэд улсаас өгч байгаа хувьсах сардлыг гэртээ байгаа хүүхдэд ч хүртэх хэргийг бий болгох гэсэн санаа хуулинд бий. Үүний өмнө цэцэрлэгийн болон багийнхын багш хийж байсан хүмүүс гэр цэцэрлэг ажиллуулах боломж олох замаар шийдвэрлэж хүүхдэд улсаас олгож байгаа дотацийг хөргөх боломж байна. Нэг хүүхдэд сард 110 мянган төгрөгөөр тооцож уг цэцэрлэгийн ажиллах нөхцөлийг хангах чадвал хүүхдүүд аюулгүй сурч боловсрох үеийнхэнтэй тоглож наадах болцоотой болох юм. Тэгээ Ганбаатар га хийсэн одоо бүтээсэн зүйлээ зөвхөн захаасан дуртагт л одоо олон одоо цэцэрлэг ашиглалтанд орлоо. Хүүхд харах үйлчлэгээний хувь батлагдаж бас хүүхд харах үйлчлэгээ олноор нэгдлээ. За хүүхд харах үйлчлэгээ гэдэг нэр томьёолыг Монголд анх удаа оруулж ирсэн Ганбаатар гэдэг хүн. Энийг бол дархан төдийгүй Монгол улс орон даяар бол одоо мэдж байгаа. Хүүхд харах үйлчлэгээ гэдэг бол орон даяар өгдөг байгаа юм. Хөдөлгөөр юм байна. Үүний ач буянаар одоо олон эмэгтэйчүүд ажлын байртай болж, олон одоо хүүхдүүд бага насаа гэртээ биш одоо цэцэрлэгт сурч хүмүүжчихтийн боломжоор хангаж өгсөн жишээ байна. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахын тухай хуулийн талаар 2012 онд бүртгэгдсэн үйлдвэрлэлийн ослын тоо 400 болж, өмнөх оноос 5.5 дахин нэмэгдсэн төдийгүй барилгын салбарт дараалан гарсан ослын улмаас энгийн иргэдийн амьнас хохирч нийгмийг цочроосон хэрэг гарсан. Тиймээс хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахыг сайжруулах асуудлаар улсын хурлын дэргэд ажлын хэсэг байгуулах талаар санал гарган ажиллах улсын их хурлаас тогтоол батлан гаргууллаа. Цаашид хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахын хувьд хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахын үндэсний хорооч чадалтай байлгах ажлын байран дээр гарсан л бол үйлдвэрийн осол гэж үздэг. Үйлдвэрийн осол биш гэж бүртгээд байгаа байдлыг таслан зогсоосон нэмэлт оруулахын төлөө тусгасан. Улсын гурван талд хилцээр гэж одоо нийт баялаг бүтээж байгаа хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүс, нийт бизнес эрхэлж байгаа тэр хүмүүсийн төлөөлөлтөд засгийн газар нь гурван талдаараа уулзаж төсвөө ийм байна, ингэж танах гээд байна шүү, ийм байна шүү гэд зовлон жаргалаа яриад гэрээ хийцэн тохиолдолд энэ гэрээний гадуур талбай дээр очиж ягсдаг хүн байх юм бол бидний буруу болдог. А гэрээнд юм заасан юмдаа хүрхгүй байвал дахиж хилцэж ярьдаг энэ нийгмийн түншлийн механизмыг л нэг таны үед хэрэгжинэ гэж бодоод байна шүү. 2013 оноос эхлэн жил бүрийн 11-р сард улсын их хурлын гишүүний үйл ажиллагааны төсөв зардлын тайланг ард иргэдэд нээлттэйгээр тогтмол мэдээлж ажлын тайлангаа тавьж үр дүн дүгндэг байсан. 2013 оноос улсын их хурлын гишүүнд хандсан уулзах хүсэлтэн ирүүлсэн иргэдэд 7 хоног бүрийн тогтмол нэг өдөр хүлэн авч уулзалтын цаг гарган ажиллаж эхэлснээс хойш 5800 иргэдтэй төрийн ордонд бичлэн уулзаж санал бодлын сонсон хууль зүйн зөвлөгөө тусалцаа үзүүлж байсан. 2012-оос 2015 он хүртэл улсын хурлын гишүүдэд иргэдээс ирүүлсэн өргөдлийн тоогоор хамгийн их хандалттай гишүүн байсан. Иргэд хүмүүстэй уулздаг нэг тийм өрөө байдаг. Тэрэнд бүр нэгд хөдрийг бүр тэр өрөөг авсан. Тэр уулзалтаар зарим өдөр бүр 50-60 хүн ирнэ. Бүр 70-80 хүрж байсан ч удаа бай. За тэгээ ер нь нэг 10-аас доош хүн бол ер нь байдаг юм шүү. Тэгээ тэр хүмүүстэй уулзаад тэр хүний одоо хүмүүсийн бодсон сансныг сонсоод тэмдэглээд биднэрт бичүүлээд мөрөөр нэг хэмжээ авъя тгий чадах чадахгүй юм аа нодуу наадуулсуудаа мөнийн хэлий чадах юм аа хөөцөлдийгээд ингээд одоо хэлдэг. Тэр дотор бол маш олон давхаргын улсууд орж ирдэг. Хариуцсан тойрог Дархан Уул аймагт нийтэд 101 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийсэн. Үүнд 77.3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг инженерийн шугам сүлжээ, эрчим хүчний ажил зарцуулсан. Мөн 8.5 тэрбум төгрөгийн цэцэрлэгийн хөрөнгө оруулалт, 25 км замын ажлын төсвийг шийдэх, Япон эмч нараар 1500 гаруй хүүхдийн шүдийг үнэгүй үзүүлэх, нарийн мэрэгжлийн эмч нараар 12,000 гаруй иргэн дүн төлбөргүй үзлэг эмчилгээ хийлгэх
нэгдсэн эмнэлгийн дөрвөн тусамжийн тасагт 5 ширхэг автомашин нэмэх зэрэг ажлыг хийж байна. За их хурлын шишин Ганбаатар мэр өнгөрсөн 4 жил Дархуул аймгийн хэмжээнд маш их бүтээн байгуулалт хийсэн. Үүний нэг жишээ бол 2 жишээ гэхэд бол 17 дугаар баг дээр улсын өнгөр 2 цэцэрлэг барьсан байгаа. За үүний нэг нь бол 10 дугаар хэсэгт байрлах одоо энэ цэцэрлэг харагдаж байна. Нэг цэцэрлэг нь бол одоо энэ тагтайгийн ард дээр байрлаж байгаа. Бас 100 орто цэцэрлэг хөөгчэн 100 орто цэцэрлэг байгаа. Нарийн онцлогооны юм гэж бол манай дарханд энэ аймаг дундын юмд байдаг байсан. Ийм нарийн онцлогооны аппаратыг дарханд ижвэрнэр нь оруулж ирснээр дархан хотын иргэд төдэгүү зэрэгэлдээ аймаг сум хотын иргэдүүд бол энд хамрагдаж эрүүл мэндэ одоо эрүүлжүүлэх талд бол өндөр ач холбогдол өгч байгаа. Дархуул аймгийн эмнэлэгт гадны дотноос нарийн мэдлийн эмчилгээний авцад ажиллаж ирсэн хүүхэд болон өндөр настангууд үзүүлж тэний нэг дундаас би үр хөвгтөө хүртэл очиж үзүүлж ирсэн. Дархуул аймгийн нэгдсэн эмнэлэгт бол диализийн аппаратыг бэлгэлсэн. Төрөгний одоо нэг 6 машин бэлгэлсэн. Дэд үтцийг хөгжүүлэхэд бол маш их хөрөнгө оруулалт хийж гисэн. Одоо энэ дахны маань ийшээг ингэж бож байгаа энэ хувийн орон сууцны хороод энэ чинь дэд үтсэн гээд дахнаа тойрсон гэж жижиг юм байсан. Одоо бол хаан байшин орон сууц барихад бэлэн болсон. Дэд үтцэд бол улсын хөрөнгийг төвлөрүүлж маш их арга хэмжээ авсан. Сайнхуу Ганбаатар 2012 оны их хурлын сонгуульд Монголын ард иргэд 3 бидаан нэр дэвшигчдэд итгэл үзүүлсэн бөгөөд бүрэн эрхийнхээ хугацаанд улсын их хурл дахь бидаагч гишүүдийн зөвлөлийг санаачилж сөрөг хүчин болж ажилдж байсан ч аль нэг нам эвсэлд урваагүй тууштай явсан цорын ганц улс төрч юм. Үнэн чадвар ард түмнийхээ төлөө явж одоо үргэлж муу хилэгдэж байдаг энэ хүний одоо дэмжээсэй. Миний яндаа тэтгүрд байхад тэтгүрийн мань мөнгийг хэд дахин нэмж эдгэрийн төлөө тэмцэж хоолтой хоолгүй өдр хоног тэмцэж явсан ийм эх оронч хүүгээ бид бол дэмжих ёстой юм. Сайн хүүгийн Ганбаатарын төлөө саналаа өхийг урайлж байна. Сайн хүүгийн Ганбаатарыг дэмжээрэй. Монгол улсын Батар шүн тулгуур баг нь бол тус гар тогтнол. Ард түмнийхэн амин ирэх ашгийг дээдэлж, шудраг ёс эвнийг дээгэрхэмэлнэ. Монголд өглөөний нар мандлаа. Сайн хүүгийн Ганбаатарын төлөө саналаа өгцгөөе. Өдөр бүр хорт хавдартай анилах үрс хандуугаасаар. Эрүүл Монгол хүн хөтөлбөр хаана. Төмөр замдарын аж үйлдвэрийн хот босгоно гэсэн яасан юм бол? Иргэдэд сайхан амьдруулах ипотекийн зээлч нь хаана? Өрийн таацыг нэмэхгүй иргэдээ ядуурлаас аварна гэсэн яас юм бол? Гадаадд сурагчдын тавыг нэмэгдүүлнэ. Төлбөрийн дарамтгүй төсөөлөл ажлын байр нь бэлэн гэдсэн яас юм бол? Амсын ёсоор цалин тэтгүрийг үе шаттайгаар нэмсэн үү? Төрийн албыг төрлийн алба болохгүй гэсэн чинь яасан бэ? Оюутны тэтгэлэг хүүхдийн мөнгийг алагчлалгүй өгнө гэсэн яасан?